инженер техникийн хүмүүсээ бид нэр дэмжиж тэднийхээ хүчийг тэднийхээ мэдлэг тулгуурлахгүйгээр зөвхөн төрийн ордон дотор бор ордон дотор байгаа нэг хэдэн түшмүүдийн санаагаар юм шийдэх энэ маш том алдаа байна. Тэгээ сая хөгжлийн тухай хуулигээд их хурд маань батлаа. Дахиад социализм үеийн төлөвлөгөөний комиссар сэргээхэн л дээ төлөвлөлтөө. Хөгжлийн бодлого гэдэг чинь түшмүүдийн толгойд байдгүй. Хөгжлийн бодлого, хөгжил гэдэг чинь эрдэмтэд, инженер, техник, технологичд, жинхэнэ зоотехник, агрономчд эдний толгойд явдаг тэр чинь. Тэдний толгойд байгаа юм чинь бүтээл болж, технологи баялаг болж хөгжилд хүргэдэг. А түшмэд төлөвлөхдөө яадаг вөхтэй зэрэг өөртөө хал бол багтай, эрсдэл багтай, өөрөөс үүдэн яаж яагаад бултаад гарчиж болох тийм л төлөвлөгөө зохиодог юм шүү дээ. Тэгээ энийг л одоо төр засаг өөрчлөх хэрэгтэй байна. Би тантай санал нэг ба шүү. Удирдлагын ухаан гэж байдаг. Хэрвээ хүн өөрөө мэдэхгүй бол заавал асуух хэрэгтэй. Мэдэх гэж дайрах гэж оролдох юм бол маш их цаг хугацаа орно. Тэгээд төгс мэдэх боломж байхгүй. Хамгийн чухал зүйл мэдлэг тээж явж байгаа хүмүүсээ, ур чадвартай хүмүүсээ ашиглаж чадахгүй бол зөв шийдвэр гарах ямар ч боломж байхгүй. Хүн болгон бүгдийг мэдэх албагүй шүү дээ. Гэхдээ биднэрт одоо жишээ нь одоо ахмадуудаа, залуучуудаа ашиглахгүй энд байгаа байдал бол айгүй бас одоо чамлаштай санагдчихээн л да. 90 онд хувьсгал хийхэд тэр үеийн хүмүүст том зүрх тэгээ зориг одоо их тэрс үзэл хэрэгтэй байсан дээр зайлшгүй. Гэтэл энэгээр өнөөдөр хөгжлийн зорилтыг шийдэж чадахгүй шүү дээ. 90 оноос хойш бид чинь урт зам туулаад одоо жинхэнэ амьдралынхаа асуудлыг шийдэх инженер мэргэжлийн боловсролтой бизнес хийж авсан боловсролтой тэр эсвэл бүр малосгсон малчин чиг л да тий. Энэ хүмүүсийн мэдлэг өнөөдөр төрөх хэрэгтэй боллоо. Тэгээ би бодгийн Монголд одоогийн байдлаар жишээлхэд төрийн сайд гэдэг янз бүрийн хүмүүс ажиллаж байна л да. Дарамдаа би нэг төрдгийн одоо огтөр мэргэжлийн хүн очоод нарийн мэргэжлийн асуудал хариуцсан яамны толгой дээр суухлаар чинь өөрийнхөө хамаатныг араасаа дагуулж очоод төрийн нарийн бичгийн дарга тавьчих нь эсвэл нэг хэлцийн дарга тавьчих нь нөгөөдүүл мэргэжлийн биш асуудал шийдвэр гаргахдаа дандаа тэр чинь өөр буруу тийш шийдвэр эсвэл амьдралд хэрэгжих үгүй шийдвэр гаргадаг. Төрийн бодлого алдагдаж сайд хүн гэдэг чинь тухайн салбараа мэддэг судсын бариад оношилж чаддаг хүн тэр ажлыг хийх ёстой. Тэгээд бодоход одоо ингээд Монголын төрийг бид нар чадваржуулах нэг гол үндэс маань залуу ихнийг дэмжиж амьдрал дээр өөрснөө баталж чадсан, үзэл бодол тогтворжсон, ирээдүйдээ ихтэй Монголынхоо төлөө өгсөн сэтгэлтэй улсуудаа гаргахаар. Одоогийн Монгол төрдөл байгаа нэг том өвч нь монголчуудад итгэдэггүй. Ердөө гадны зээл, гадны хөрөнгө оруулагчид гэсэн хоёрхан бурхантай. Тэгээд тэрнийхээ төлөөлгүйгээд байгаа юм шүү дээ. Одоо тэ Монгол орн маань өөрийн эргүүлэгт орчихлоо шүү дээ. Тэглээ. Тэгээд өөрийг зээлээр дарддаг, зээлийн хүү нэмэж идүүлдэг. Ингэсээр яваад бид чинь грекийн замаар ороход би грекийг хараад бүр их гайхдаг. Хэдхэн жилийн өмнө нийт төр нь 185 тэрбум доллар байсан. Одоо 340 тэрбум доллар болчихж. Өөрийг өөрөөр дарсаар байгаад л өөрөнд орсоор байгаа юм байдал орсон. Тэгээ Монгол яг ийм замаар орчихлоо доо. Тэгээ энэ байдал бол яг нэгэнт бид нэр өөрчлөх ёстой сөрөг үзэгдэл. Энэнийг өөрчлөхын тулд бид нэр амьдралынхаа философиг өөрчлөх хэрэгтэй болж байна. Тэгээ зээл авч болно. Эргүүлээд өөрөө орлогоороо тэр зээлээ нөхөж чадах. Тийм л үр ашигтай салбарт л зээл авах хэрэгтэй. Тэгэхгүй гаднаас Чингис Бондыг авдаг шиг ингээд замын удаа засах 198 сая доллар зарцсан ингээд юм хийснэг бол хийсэн юм шиг. Өгөөж юу нөхөд юуч байхгүй. Ингээд сууж өгж болохгүй шүү дээ. Тэгээ нэг иймэрхүү байдал тэгээд төрийн бодлого боловсон хүчний бодлого гэдэг маань зөв болохгүй бол хэн дуртай хүн сайдын ширээнд ор очиж суудаг. Тэгээ манайхан ч нэг үе шүүмжилдэг байлаа шүү дээ. Леник
нөгөө тогооч бүхэн төр барьж чадна гэж хэлсэн гэдэг. Тэр чинь ч жоохон юу юм. Мэргэжилтэй яг жинхэнэ холын хараатай төгс боловсролтой тэр хүнээр бид нэр төр дөвөөд нь гаргах ийм л зам мөрөө хайх хэрэгтэй. Би бодоход энэ жилийн сонгуульд ирэх шүүд нар хол алдахгүй байх гэж